орчин цагийн боловсрал үүсэж өгсөний 100 жилийн ойд зориулсан бүтээв. 2021 он Монгол улсад орчин цагийн боловсрал үүсэж өгсөний 100 жилийн ой тохиож байна. Нэгэн зууны түүхийг бүтээсэн энэ он жилүүдийг 100 хуудастай ном гэж үзвэл 65 хуудас нь өөрийн түүхээ бүтээлсэн нэгэн байгууллага бол Багшийн мэрэгжил дээшлүүлэх институт. 1956 оны 10 дугаар сард Бүгд Найрамдах Монгол Ард Улсын сайд нарын тогтоолоор сургам хүмүүжүүлэх, заа харгын талаар сургуулийн багш нарт туслалцаа үзүүлэх, мэрэгжлийг дээшлүүлэх шилдэг багш нарын ажлын туршлагыг судлан дэлгэрүүлэх зорилгоор Багшийн мэрэгжил дээшлүүлэх институтыг гэгэрлийн яамны дэргэд байгуулж дөрмийн баталж байсан түүхтэй. Энэ цагаас хойш 65 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж, ирээдүйн Монголын боловсралтын иргэдийг бэлтгэхэд хөлс хүч оюун ухаанаа дайчлан ажилласаар иржээ. Багшийн мэрэгжил дээшлүүлэх институт нь 1956 онд байгуулагдсан. Байгуулагдсан цагаас хойш энэ 100 жилийн 65 жилийн түүхийг бичлэлсэн ийм том байгууллага гамаа. Багшийн мэрэгжил дээшлүүлэх институт нь дэлхийн боловсралтын чиг хандлага, хүний хөгжил, тодорхой одоо нийгмийн цаг үед үйл ажиллагаа маань чигд явж ирсэн. Тэгэхээр өнөөдөр багшийн мэрэгжил дээшлүүлэхээс багшийн тасралтгүй хөгжлийг дэмжих, танхимын сургалтаас ажлын байран дээрээ хөгжих гэсэн чиг хандлага руу шилжиж байна. За мөн багш нар маань шин зууны шин одоо цаг үед шин сэтгэлгээ, шин арга барил, шин хандлага харилцаагаар орчин цагийн хүүхдүүд буюу энэ нийгмийн хөгжил, хүний хөгжлийн энэ цаг үед ажиллах, амьдрах ийм одоо нөхцөл биднэт шаардагдж байна. 2012 он бол Багшийн мэрэгжил дээшлүүлэх институтын хувьд түүхэн жил болсон юм. Түүхэндээ 3 дахь удаагаа бий даасан байгууллага болон үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд шин зуунд шин хөгжил, шин арга барил ажиллахдаа зөөлөн ур чадвар, зүрх сэтгэлийн боловсрал гэсэн үрэг эрхэм болгосон юм. Боловсралтын байгууллагын багш ажилтны мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг дэмжих, үйл ажиллагааг боловсралтын хөгжлийн бодлого нийгмийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан орчин үеийн мэдээлэл харилцааны технологиудыг суурилж, олон улсын жишгт нийцүүлэн зохион байгуулж, хүний хөгжлийг дээдлэн, боловсон хүчний мэдлэг чадварыг тасралтгүй дээшлүүлж, чадварлаг ёс зүйтэй хамт олныг бүрдүүлэн салбарынхаа тэргүүлэгч байгууллага болно гэсэн эрхэм зорилго тавин ажиллаж байна. Одоогоос 8-9 жилийн өмнө манай байгууллага засгийн газрын 180 дугаар тогтоолоор байгуулагдаж бид хүний нөөцөө бүрдүүлэх тал дээр нэлээд их анхаарч ирсэн. Ялангуяа багшийн багш болсон хүмүүсийг чадвартай, мэдлэгтэй хүмүүсийг сонгон шалгаруулах ажил дээр нэлээд их анхаарал төвлөрүүлж, боловсролын яам болоод одоо хүний нөөцийг сонгон шалгаруулж авах ажлын хэсэгтээ бид нар хамтарч анхны одоо хүний нөөцөдөө бүрдүүлж ажиллаж байлаа. За тэр үед манай байгууллага сонгон шалгаруулалтаар орж ирсэн арга зүйчт маань үндсний хэмжээний 35,000 гаруй багш нарын мэрэгжлийн хөгжлийг дэмжих, ялангуяа тасралтгүй хөгжих, ажлын байран дээр хөгжих нөхцөл боломжийг нь бүрдүүлэх одоо хүрээнд баггүй ажлуудыг бас засгийн газрын бодлого болоод орон нутгийн хөгжлийн бодлогоостаа уялдуулж хийжсэн энэ одоо үе саяхан мэт санагдаж байна. Олон улсын ижил төслийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудаа нэлээд хамтардаг байсан. Ялангуяа энд бол Америкийн нэгдсэн улс, Солонгос, Япон зэрэг улсуудыг бол дурдж болно. Энэ улсуудтай хамтарсан сургалт хийх, харилцан туршлага судлах, багш нарынхаа мэрэгжлийн хөгжлийг дэмжих чиглэлээр сургалт, сурчлага, эрдэмшигний ажлуудыг нэлээд их явуулдаг байсан юм аа. За мөн орон нутгата ялангуяа биднэрийн одоо шууд удирдлагын дор, биднэрийн мандалд дор ажилладаг орон нутгийн боловсролын газруудын хүний нөөцийг чадварчлах, тетэнтэйгээ хамтарч ажиллах, түншлэл хамтын ажиллагааг нэлээд тус хэрэгжүүлж исэн ийм сайхан түүхэн цаг үеийг бас эргэж турсахад таатай байна. 2012 онд засгийн газрын тогтоол гаргадаг одоо байж байгаа багшийн мэрэгжил дээшлүүлэх институт маань байгуулагдсан. За үүнээс өмнө бол дандаа багш нарын мэрэгжил дээшлүүлэх институт гэсэн бол шинэ институт маань багшийн мэрэгжил дээшлүүлэх институт гэдэг нэртэй болсон. За тэгээд энэ институт маань одоо өнөөдрийг хүртэл мөн ерөнхий боловсролын сургууль түүгэрч барахгүй цэцэрлэг. За бас насан туршийн боловсрал одоо бол бас ихтэй сургуулийн багш нарын мэрэгжил дээшлүүлэх чиг үүргийг хариуцсан өнөөдөр хүртэл сайхан ажиллаж байгаа. Өнөөдөр Багшийн мэрэгжил дээшлүүлэх институт 6 алба 1 хэлтэстэй нийт 75 хүний бүтэц бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна.
дэлхийн боловсролын чиг хандлагаас үл хоцрон тэд шинийг гэрэлхийлж тасралтгүй хөгжсөөр урагш тэмүүлсээр. Бид боловсролын тухай хууль, багшийн хөгжлийн тухай хууль, багшийн мэрэгжил дэвшүүлэх институтийн 4 халсын хараа 2050 боловсролын салбарын дунд хугацааны хөгжлийн төлөвлөгөө 2030 чадварлаг багш хөтөлбөр болон одоо бусад 4 журмын хүрээнд үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Дээрх баримтчгуудад төслөн мэрэгжлийн хөгжлийг дэмжих чиглэлээр 2013 оноос эхлээд үндсэн төрөлчсөн сонголтод захиалгат сургалтуудыг одоо төвлөрсөн болон бүсчилсэн хэлбрээр зохион байгуулж жилдээ одоо давхарцсан тоогоор 80-аас 90 мянган багшид хүрч ажилладаг. За одоо нийгмийн цаг үеийн нөхцөл байдлаас шилтгаалаад илүү бид одоо мэдээлэл харилцаа холбооны технологид суурилсан цахим болон онлайн сургалтуудыг бол хийж байна. Багш нарын хөгжих хэрэгцээг тодорхойлох, багшийн сайн туршлагыг илрүүлэх, түгээн дэлгэрүүлэх зорилгоор судалгаа шинжилгээний ажлуудыг бол идэвхтэй зохион байгуулж, төрийн бас байгууллагууд бол нэгтгэж сургуулиудтайгаа хамтран эрдэм шинжилгээний хурал, зөвлөгөө, хилцүүлгүүдийг бол ингээд жил бүр уламжлан болгон хийдгээ. Мөн одоо багшийн хөгжлийг дэмжих олон талт үйл ажиллагааныхаа хүрээнд одоо багшийн нэр хүндийг дээшлүүлэх, алдаршуулах зорилгоор оны тэргүүний баг шалгаруулах, ур чадварын уралдаан зохион байгуулах, багш санцоны хөтөлбөр хэрэгжүүлэх, мэрэгжлийн зөвлөх, багш зэрэг олгуулах, дүгнэлт гаргах гэх мэт үйл ажиллагаануудыг хийж хэрэгжүүлж ирлээ. За цаашид бид олон улсын чиг хандлагатай нийцүүлэн нийгмийн нөхцөл байдлаа уялдуулан мэдээлэл харилцаа холбооны технологид суурилсан ажлын байран дээр багшийг хөгжүүлэх үйл ажиллагааг хөгжүүлэхийг бол зорин ажиллаж байна. Болсор соёлын шинжлэх ухааны спортын сайтын 2020 оны А253 дугаар тоо тушаалаар багшийн мэрэгжлийн дэвшлүүлэх институтэд дээд боловсролын багшийн хөгжлийн алба байгуулагдсан. За ингээи 2020 оноос оны 9-р сараас эхлээд дээд боловсролын багшийн хөгжил дэмжлэг үзүүлэх чиглэлээр сургалт үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна. За бидний хувьд цаашдаа багшийн мэрэгжлийн тасралтгүй хөгжлийг хангах олон улсын чиг хандлага өөрийн орны онцлогт тохируулан багшийг ажлын байрандаа мэрэгжлэрээ тасралтгүй хөгжих, хамтран хөгжих тэр боломжийг олгох чиглэлээр ихтэй сургуулийн профессор багш нар, эрдэмтэн судлаачид, багшийн хөгжлийн төвүүд болон гадаад дотоодын одоо байгууллагуудтай хамтран үйл ажиллагааныхаа хүрээг улам өргөжүүлэн ажиллахаар зорж ажиллаж байна. Хянах, шалгах, үнэлэх гэдэг үйл ажиллагааг уламжлалт сургууль хөгжлөхөнд бол гол төлөв багш хийж ирсэн бол орчин үеийн чиг хандлагаар бол ерөнхийдөө энэ үнэлгээх, үнэлэх, дүгнэх, шалгах гэдэг үйл ажиллагааг сурагчид өөрөө өөрсдөө шалгах тийм орчин цагийн сургалтын арга зүй рүү шилжиж байна. Шинэ цагийн багшийн үйл ажиллагааны чиг хандлагыг юу гэвэл хөөгтийн зөвхөн индүү ташаа ойлголт, ташаарсан буюу буруу ойлгосон зүйлийг зөв замд нь оруулах ийм чиглэлийн үйл ажиллагаануудыг орчин үеийн багшаас шаардаж хэлж байна л да. Дэлхийн хөгжлийн чиг хандлага дээд түвшинд хүрч мэдээлэл технологи асар хурдтай өөрчлөгдөн шинжлэхдэж байгаа энэ ертөнд багш нар хүүхдийн хөгжлийн эрэлт хэрэгцээ, нас төхөвийн онцлог тааруулан арга барилаа баянгийн өөрчлөн шин арга хандлагаар ажиллах зайлшгүй шаардлага гарч ирж байгаа нь тодорхой юм. Манай багшийн мэрэгжлийн дэвшлүүлэх институтийн сургалт үйл ажиллагааны хүрээнд сургалтын байгууллагын менежментийн алба гэж ажилладаг. За энэ албаны хүрээнд бид нар зөвхөн багш нараас гадна сургуульд ажиллаж байгаа удирд холон бусад ажилтны мэрэгжлийн дэвшлүүлэлтийг энэ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ манай албаны хүрээнд энэ явагдаж байгаа үйл ажиллагааны гол асуудал нь багш нарт сургалтын хөтөлбөрт хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэхэд оршиж байгаа. Сургууль зориулсан менежментийн энэ үйл ажиллагааны хүрээнд сургуульд ажиллаж байгаа бүхэл багш, сурагч, аймаг орон нутгийн удирдах ажилтан, за сургуулийн удирдах ажилтан, сургуулийн одоо бусад ажилтан албан хаагч нар өөрийнхөө одоо үйл ажиллагааны хүрээнд тухайн одоо жилдээ дэвшүүлсэн сургуулийнхаа зориг зорилтын төлөө итэвхийлэн ажиллах нь хамгийн чухал юм. Тэгэхээр сургуульд ажиллаж байгаа энэ сургууль гэдэг маань бид нэр сурагчдыг одоо сурагчдад одоо мэдлэг чадвар олгох үйлчлэгээний байгууллага. Тэгэхээр үйлчлэгээний байгууллага маань бид нэр сэтгэл ханамжтай байхын тулд танаа сургуульд сурж байгаа хүүхдүүд маань хэрхэн өөрчлөгдөж байна вэ гэдэг дээр хамгийн гол ахиц амжилтыг бол өгч байгаа маа. Ийм учраас бид нэр одоо сургууль сурсан менежментийг хэрэгжүүлэхийн тулд бүх хамт олон хамтын ажиллагаа бол хамгийн чухал гэдэгт итгэлтэй байна. За манай суралцагчийн хөгжлийн алба 10 хүний бүрдүүлэнтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За хүүхдийн хөгжлийн хамгийн суур үе болсон сургуулийн өмнөх боловсрол
бага ангиу юу 6-аас 10 настай хүүхдийн хөгжлийг хэрхэн хангах уу, дэмжих үү, хэрхэн чиглүүлэх үү гэдэг рүү одоо багшийн хөгжлийг дэмжигдэх нь илүү одоо үйл ажиллагаа хандуулж байна. Багийн багш бол өөрөө маш их онцлогтой, бүх судлагтууныг өөрөө ордог, тийм ээ, судлагтууны олон хичээлүүдийг өөрөө ордог. Энэ хэрэгээрээ багшийн ачаалал их байдаг. Мөн хүүхдийн бие болдор, нийгэмшил, сэтгэл зүй, сэтгэл мэдрэмжийн хөгжил, зан чанар, харилцааны хөгжлийг нь бол энэ одоо 6-аас 10 наснд бол гол суурь үеийн тавигдчихдаг учраас энэ үед нь бол бид нар хүүхдийг илүү нээлттэй, чөлөөтэй, өөртөө итгэлтэй байхад нь илүү анхаарах, давхар эцэг эхрүү энэ талын мэдлэг мэдээлэл ойлголтыг нэмэгдүүлэх рүү илүү хөтлөх гэж үндсэн үйл ажиллагаагаа чиглүүлээд ажиллаж байна. За, манай багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт 2012 онд дахин байгуулагдахад нэгэн шин нэгж үүссэн цахим сургалтын алба байсан. Өдгөө багшийн хөгжил сургалтын технологийн алба нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. За, манай алба 12 оноос хойш тасралтгүй багшийн мэрэгжил дэвшлүүлэх үйл ажиллагаанд цахим сургалтыг голчлон нэвтрүүлэх, мэдээлэл харилцааны технологийн чадваруудыг нь хөгжүүлэх энэ чиглэлд багш нарт маш их анхаарал тавьж сургалт, мэдээлэл, гарын авлага зэргээр үйл ажиллагаа үйлчлэгээ үзүүлсээр өдгөө хүрсэн. За, цар тахлын энэ хүнд хэцүү үед бидний 12 оноос хойш зааж бэлтгэж багш нарыгаа сургаж байсан мэдээлэл харилцааны технологийн чадварууд болон цахим сургалтын аргууд маш их дэм болж байсан. Урагш харж улам их хичээсэн он жилүүд урсаар 65 жилиг үдэжээ. Алдаа оноо баяр гуниг ээлжсэн он жилүүдэд эх орны ирээдүй бидний гарт байгаа гэж идэх хоол, унтах нойрон хугаслан ажилласан Ахмад ажилчид бол үнэт эрдэнэ билээ. Тэдний алчиг сургааль, амнаас нь унах үг бүхэн үн цэнтэй. Орчин үед боловсрал гэдэг бол зөвхөн албан сургалтанд хамрагдах, сургууль төгсөх, диплом эзэмших төдий асуудал биш гэдэг нь бол ойлгомжтой болсон. Үүний нэгэн адилаар багшийн хөгжил, багшийн мэрэгжил дэвшлүүлэх үйл ажиллагаач гэсэн зөвхөн төвлөрсөн сургалтаар хязгаарлагдахгүй болж байна. Тухайлх юм бол мэрэгжил дэвшлүүлэх сургалтын төрөл хэлбэрийг нэмэгдүүлэх, багшийн эрэлт хэрэгцээндээ нийцсэн хөтөлбөрөө сонгож суралцах сонголтод боломжийг бүрдүүлэх, онлайн сургалтын платформыг нэвтрүүлэх, за мөн багш нар ажлын байрандаа харилцан туршлагаа хуваалцах, ахмад зөвлөх багш нараасаа зөвлөгөө дэмжлэг авах, ментор ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, багш солилцооны хөтөлбөрийг хэрэгжүүлэх, за мөн судалгаа шинжилгээний ажил хийх чадварыг дэмжих зорилгоор эрдэм шинжилгээ, онол практикийн баг хурлуудыг бас тодорхой тавтамжтайгаар тодорхой сэдвийн хүрээнд зохион байгуулах ийм үйл ажиллагааг хэрэгжүүлж байна. Багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтийн 65 жилийн ой. Энэ бол зөвхөн энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн баяр биш. Орчин цагийн боловсролыг эзэмсэн бүх монголчуудын аа үсэг анхаалагсан хүм бүрийн бүх багш нарын баяр юм. Энэ л хүмүүсийн ачаар монгол залуус оюун ухаан сурсан мэдснээрээ дэлхийд танигдж байгаа билээ. Боловсролын салбарын 100 жилийн ойг бүтээлцсэн үе үеийн ахмад багш нар одоо ажиллаж байгаа багш нар ирээдүйн багш нартаа шин 100-аас ирээдүйн 100 хүртэлх энэ ажилд нь өндөр амжилтыг хүсэж байна. Орчин цагийн боловсрол үүсэж өгсөний 100 жилийн ойд сориулан бүтээв. Орчин цагийн боловсролын 100 жилийн түүхийн 65 жилиг багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт хамтдаа бүтээлцжээ. Энэ түүх 100 жилээр үргэлжлэн төмөн төмөн сурагчдын зүрхэнд гэрэл ассаа гэдэгт итгэнэ.